Хай. Шинэ бичлэгээр уулзж байгаа таатай байна. Энэ удаа та бүхний хүсэж байгаа хумсны бичлэг орж ийн. Энэ хумсны бичлэгэн дээр болохоор би арай өөр гоё одоо трендлаад байгаа бодолтыг хийх чинь. Тэгээд химэл хумсан дээр хийж байгаа. Гэхдээ миний YouTube хуудсан дээр маникюр хийж байгаа. Тэгээд смарт типүүд хийж байгаа бүх бичлэг байгаа учраас яаж смарт типа хийх үү, яаж маникюраа цэвэрлэгээ хийх үү гэж бодож ивэл тэр бичлэгнүүдээ ухраагаад дахиад нэг үзээрэй. Одоо болохоор шууд смарт типэн дээрээ бодолтой хийх бичлэгэн дээр орох учраас арай богинохон тэгээд арай сонирхолтой ах гэж бас төсөөлж байна. За энэ удаагийн бичлэгэн дээр болохоор би ийм бодолт хийх чинь. Энэ бодолт амар гоё харагдаад байна надад. Тэгээ уусаа polka dot гэдэг энэ жилийн тренд учраас та нараас дагаж хийгээд таалагдана гэж би найдаж байна. Тэгээд ийм хөөрхөн хэлбэртэй ийм смарт тип хийсэн байгаа. За тэгээд одоо бүгднийг хийж суучраас бүгдээрээ шууд химэл хумсан дээрээ бэсээ тавиад бодолтой эхлэе. Энэ дээр суур өнгө хэрэгтэй. Тэгээ френчны өнгө хэрэгтэй. Polka dot-ны хөх өнгө ашиглаж болж байна. Эсвэл хар өнгөөр polka dot-аа зурчих болно. За тэгээ одоо шууд бодолтонд оръё. Нэг амар юм яриад байхгүйгээр. Тэгээд бодолтон дундуураа яг өөр үед маникюрын бичлэг хийх байгаа. Тэгээд гих мэдчлэн шалтгаануудаа буу халж хэлье гэж би бас бодлоо. Тэгээд амар хөөрхөн хумсын бичлэг хийгээрээ, ийм бичлэг хийгээрээ, тэгээрээ ингээрээ гэдэг ах надаас амар гой санагдсан. Бас намайг үздэг хүмүүс нэрээ байгаа штэ гэдэг бодол төрсөн учраас энэ бичлэгээ сэтгэлээ шингээж хийж байна. Тэгээ та хэд бас ямар хөө юм үзмээр вэ? Ямар имээр вэ гэдгээ комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд би өөрөөсөө subscribe дараарай, like дараарай гэж хэлдэггүй л дээ. Гэхдээ ялцчгүй subscribe дарж байгаа тоо, like дарж байгаа тоо ч гэсэн нөгөө нэг дараач хийх нөгөө нэг итвэхийн нэмэгдүүлдэг ч юм уу. Арай нөгөө нэг ийм хийх сэтэл төрүүлдэг гэж хэлж болно. Тийм болохоор та хэд маань үнэхээр миний бичлэг таалагддаг бол like дараарай, subscribe дараарай. Энэ бас бичлэг орохтой маш том холбоотой, уялдаа холбоотой байд юм байлээ шүү. Бичлэг хийж байгаа хүний хувьд хэлэхэд. За тэгээ болоо бодлон таар. Одоо ингээд гоё цэвэрхэн бэсээ тавья. Миний нөгөө л ярьдаг хойдлынхоо гоё гаргах, хажуу тал руугаа сайн цэвэрхэн оруулж өгөх. Гэх мэтчлэн бүх юмудаа л сайн хийгээд байгаарай. Тийм бол та хэд манаас заавалжгүй бичлэг үзээд байх шаардлагагүйгээр маш гоё цэвэрхэн шууд нөгөө нэг будалтай хараад үздэг болчихсон шүү да. Сүүлийн үед би амар хоол хийх сонирхолтой байгаа. Тэгээд би хоолны контент хийж эхэлсэн. Instagram дээр. Тэр манаас амар таалагдаад байгаа. Тэгсэн чинь миний хоолны контентын дээр YouTube үздэг охтууд маань орж ирээд хумсныхан бичлэг хийгээрэй гэж бичээд байгаанаас амар хөөрхөн байсан. Надад амар таалагдсан. Намайг хүлээж байгаа хүн байгаа гэж бодохоор амар гоё урамтай юм лээ. Бэйсээ тавиад дууссан. Одоо бүгдээрээ суур бодолтонд орно. Би суурь болохоор Uno-гийн ийм rubber base-ний R1 гэдэг номертой будгаар нэг давхар яваад тэгээд French 23 гэсэн ийм брендийн будгаар 2 давхар явъя гэж төсөөлж чинь нүч гэсэн харж агаад энэ үгээр ямартай суурийг тавьж нөгөөний заагуудынх нь өнгийн амар сүртэй харагдуулахгүй болгоод тэгээд дараа нь өөрийнхөө дуртай энэ ягаан туяатай суурай тавья гэж бодчих. Одоо энэ R1 гэдэг будгаараа нэг давхар явъя. Нэг давхар явахаар ингэж харагдаж байна. Ийм хөөрхөн тод гарч ирдэг болохоор энийг яг нэг суурьнд нь тавьчаад дээрээс нь яг өөрийнхөө хүссэн туяатай будгаар будчих юм бол зүгээр санагдаад идэх байхгүй юу? Яа бүгднийг нэг давхарлцсан. Ингэж харагдаж байна. Одоо бүгдээрээ энэ дээрээ миний хүсэж байгаа энэ ягаан туяатайг тавиад үзье. Үзүүл дээр нь French тавих юм чи юу нэ энүүгээр нэг давхарлсан ч гоё цэвэрхэн байна. Дунд турууг нь нэг давхарлсан. Одоо ингээд бүх хүмсаа энүүгээр нэг давхарлаж. За ингээд бүх хүмсаа нэг давхарлсан. Одоо хатаагаад гараж ирээ дахиад нэг давхарлуулаг хөөрхөн өнгөтэй болчих واخа. Энэ өстө гоё сүрэн боллоо. Хоёр давхарлсан энэ дунд туруу. Амар гоё цэвэрхэн харагдаж байгаа. Тэгээд дээдэлтэй ингээд French ороод ирэх болохоор амар гоё харагдах юм байна. Тийм агаад. Тэгэхээр би Uno-гийн энэ rubber base-ийн R1 гэдэг номероор нь нэг давхар энэ Winnie May гэж унших юм байна. Энэний French 23 гэдэг давхраар 2 давхар явуулаа шүү. За будалтынхаа суурийг яг миний хүсэж байсан нэг тийм амар тод биш ийм хөөрхөн смут ягаан
бор өнгө гэх юм уу? Тийм өнгөөр бүтчихлээ. Тадаа! Ийм хөөрхөн өнгийн суурь тавигдлаа. Яг боддоор харуулдаг нь амар гоё юм. Энэ камер гэрэл ягаад энэ хойдлынх нь зааг нь амар тод харуулдаг байгаа байхгүй юу? Зүгээр ингээд харах юм бол амар гоё цэвэрхэн гоё өнгө гарч ирсэн. За тэгээд блуберийн нэг цэнхэрдүү хөх өнгөтэй болохоор би суурийг энийгээ цагаан өнгөтэй холиод гаргачихъя гэж бодож байна. Тэгээд холиох цагаан өнгө нь болохоор энэний цагаан өнгөтэй болчихъя. Нэлийн бүдэгхэн нийлээгаа өнгө үсэхгүй бол хэтэрхий тод байвал мангар харагдах байна. Тийм болохоор нэлийн их цагаан өнгө авлаа. Воо, яг гоё өнгө үслээ. Ийм нийлээгаа өнгө үслээ. Нарийн нандин юм болохоор би нэг иймэрхүү нарийнхан биерээр зурдаг. Тэгвэл илүү гоё үүсийг багтай гоё зурагддаг байхгүй юу? Тэгээ биерээ сайхан арчаад тэгээ эндээс ингээ биерийнхээ бүх усан дээр авна. Friends зурхыг таад маань асуугаад исэн болохоор яг детальны тайлбарж өгье. Тэгээд ямар хөө өргөнтэй Friends зурхын гэдэг нэг юм заагаа гаргаад ирнэ. За нэг ерөнхийн ингээ зааг гаргацсан заяа. Тэгээд энэ хажуу тишээгээ бас хэр орох уу гэдгээ бас ингээд гаргаад хоёр хажуу талаа ер нь адилхан хэмжээгээр оруулах юм бол илүү гоё цэвэрхэн харагддаг. Ингээд нэг харангуут энэ хажуу тал адилхан орж өгч чадсан байна уу гэдгийг сайхан харж агаад тэгээд эндээсээ ингээд гоё бүрэн хийлнэ. Friends зурхад биер хамгийн чухал шүү. Биер нэм арцаар өстэй эсвэл бүдүүн ч юм уу тийм байх юм бол Friends маань гоё зурагдаж чадахгүй. Он тав аюу мангар байгаад идэх. Энэ болохоор ингээд хөөрхөн зурагдсан. Одоо яг нөгөөний Friends-ийнхаа үзүүрийн гаргаж өгчөөд тэгээд энийгээ сайхан ингээд будчихна. Тэрийнхэн биерээрээ сайхан будчихна. Яг хоёр биер ашиглаад үзүүрийн будахтаа бүдүүн биер ашиглаж болно. Хоёр биер ашиглаж цаваар тулж харагдчихдаг. Энэ нарийнаар нь ингээд будчихдээ. За Friends маань ингэж харагдаж байна. Хажуу тийш нэлээд сайн урт оруулж болно. Оруулахгүйсэн ч болно. Хажуу талаасаа ингэж нөгөө хажуу талаасаа ингэж харагдана. Гэхдээ би хувьдаа бол яг нэг иймэрхүү ороход л хангалттай гэж үздэг. Болохоор ингэж харагдаж байна. Nice уу. Тэгээд нэг хэлэх юм нь миний энэ Friends юм зураастай харагдаад байгаа. Ийм зураастай. Энэ нь яагаад ингэж байгаа вэ гэхээр би энэ нөгөөний бүтгэн будгийг ашиглаад цагаан бүтгэн будагийнхаа цааныг ашигласан болохоор ингэж бүтгэн болохоор ингэж харагдаад байгаа. Тэрнээс энгийн цааныг ашиглах юм бол илүү цэвэрхэн тэгээд ийм зураасгүй болдог. Надад цаан будаг байхгүй, дээрээс нь бас зарим нэг шингэн энгийн будагнууд болохоор яг ингээд нэг давхарлаад хангалттай гоё өнгө гаргаж чаддгүй болохоор би бүтгэн цааныг ашигласан. Энэ зураас нь яг уу зарим тохиолдолд тоопон дарчин, зарим тохиолдолд тоопон дарахгүй байх тохиолдлууд бас байдаг учраас янз бүр танарт санагдаж магадгүй. Гэхдээ надад бол энэ нэг тийм том асуудал шиг бол санагддаггүй. Тэгээд бас дээрээс нь polka dot гэдэг нөгөө цэгнүүдэд тавьчих учраас нэг амар муухай бол харагдахгүй, тийм болохоор гоё. Гайгүй. Тэгээд Friends бас зурж байгаа бол нэг хуруугаараа зурхгүй бол амар муухай болчихвол хайрын юм байдаг болохоор нэг хуруугаар нь ядаж нэг 40 секунд татаагаад гараж ирээд өөр хуруунуудаа зурвал бусд нь муухай болохгүй. Нөгөөхөө зурж яхад өмнөх зурсан хуруу нь муухай болохгүй амар идэг. За одоо ингээл нөгөө дараалалаараа л хийгээд явчихна гэсэн үг. Тадаа! Friends дуусгацсан. Одоо энэ дээрээ би нэг хар өнгийг саяныхаа яг энэ өнгийг уусгаж гаргаж ирсэн өнгөтэйгээ холчлоо. Тэгээд энэ өнгөөрөө хөөрхөн цэгнүүдэд тавьчих. Ингээд будалд хийхээр заавалжгүй бүх өнгө байх шаардлага байгаад ерөнхий гой өнгөнүүд л байхад тагаан хартайгаа холиол ингээл хөөрхөн өнгөнүүдээ гаргаж байгаа болохоор заавалжгүй бүх өнгө байна гэх шаардлага байхгүй шүү манайхаа. Тэгэж их мөнгө үрээд байх ч бас шаардлага байхгүй. Ягаад гэхээр чи гэртэл
өөрийнхөө өмсөй бууж байгаа, гэр бүлийнхээ өмсөй бууж байгаа юм чинь. Та-даа! Энэ болж байна. Гэтэ миний бодлоор энэ цэгнүүд нь жоохон жижигхан байвал амар цэвэрхэн харагддаг байхгүй юу? Тийм болохоор би дахиж арилгаж яагаад дахиад цэгийг хөвчүүлье гэж бодлоо л доо. Би ийм цэвэрхэн амар environment дуртай. Гол нь нөгөө нэг ийм жижигхэн тавихын тулд ингэж чанга дарахгүй. Амар хөнхөн дараад авахгүй болвол чанга дарчих юм бол юу болчихно? Юу гэвэл том болчихно. Тийм болохоор том болоод наа. За билээ цэг тавьж байгаа юмаа өөрчлөөд үзье. Саяны энэ будаг найруулад исэн. Энэ үзүүрээр тавьж үзье гэж бодлоо. Ийм үзүүрээр тэгэх юм бол арай гоё цэвэрхэн тавьж болох юм шиг санагдаад явчих юм. Юу ч гэсэн оролдоод үзье. Болж байна. Таад маань ийм нөгөө янз бүрийн байхгүй бол шүдний чигчлүүрээр тавьж болно шүү дээ. Та-даа ийм хөрг харагдчихэв. Одоо ингээ бүгдэн дээр нь полка дотынхаа цэгийг тавьчин заяа. Тодоо. Та-даа суурь бодолт маань ер нь бол болчлоо. Френча тавьсан, дээдлийнх нь хээг тавьсан. Ийм хөөрхөн болсон байна. Одоо бүгдээрээ ядам эрхээ хоёр хуруунд дээр ийм хөөрхөн бөөрөлцгийн хий гэж бодож байна. Гэхдээ бөөрөлцгийн хийх гол нь надад үнэхээр нийлүүлээд ч байдгүй. Тэгээд би гайхаад энэ нөгөөний гаргасан өнгөө дахиад жоохон чернэлийн гантай нэлсэн чинь ийм өнгө гарч ирлээ л дээ. Энэ өнгөөр нь бөөрөлцгнөө хийх үү? Цэнхэр өнгө байдгүй мэн. Надаа. Ямар ч цэнхэр өнгө аль. Юу ч гэсэн бүгдээр бөөрөлцгнөө ийм бөөрийн хилээд 3D гэлээрээ хийн шүү заяа. За энэ 3D гэлээ юу ч гэсэн бөөрийн хилээд тавиад хатаач. Энэ дээр ядам дээр ингэж хөрхөн 3 ширхэг бондгоор юм тогтоочлоо. Одоо энийг хатана. Гэрлэн хатаахтаа хатаа гэрлэнээс холдуулахгүй бол хамгийн хатаагаар хийж штэ. Энэ болохоор тэрийг бас амар сайн анхаараарай. Би бүр тэрийг бүр амар анхаардаг. Яагаад гэхээр би тэрийг анхаарахгүй байж хагаад нэг зурлагын цагаан юм хатаажсэн байхгүй юу? Тийм болохоор тэрнээс биш амар айдаг бол. Тэрнээс гадна би яаж сүүлийн үед хүмүүсийн бичлэг хийхгүй байгаа вэ гэхээр хумсаа бодохоос амар залуу хүрдэг болсон нэгдүгээр. Хоёрдугаар гэх юм бол хүмүүсийн бичлэг ер нь бол нэг 2 цагийн видео болдог заяа. Тэгээ 2 цагийн видеог 20 минут яд 10 минут болох гэж амар удаан хугацаа зарцуулдаг. Тэгээ тэрнээс амар залхуу үрээд тэгээд ерөөс хүмүүсийн бичлэг хийхгүй байгаа. Тэрнээс бараг рeel хийх нь хамаагүй хурдан байгаа байхгүй. Reeлийн видео нэг ихтэй л 20 минут болно. За үнэхээр ихтэй цаг болно. Гэхдээ цагаас 1 минутын юм гаргана гэдэг чинь. За энэ хэрэггүй гэл шууд хасаад явчихдаг болохоор амар амар идэг гэх юм уу. Ялангуяа хоолны reel бол амар хийхэд баг цаг зарцуулт юм шиг надад санагдсан. Тэгээд би хүмүүсийн видео хийхгүй байгаа шүү манайхаа. Залхуу болохоор. Тэр нэг юм хөрхөн 3 бондгоор юм байгаа. Одоо энийг бодъё бүгдээ. French тавьсан нарийн бирээрээ бодчих. Тэгтээ яг юм гоё цэнхэрхүү хөнгөсөн бол яг гоё болох гэдэг байна. Яг ингэ бондгороо бодсон чинь сайн нэг бушаад хоол тавьчих юм хэрэгсэн юм шиг. Сайн сонсогдсон байна. Яг ингэ бондгороо бодсон чинь бас хөөхөн хүү өөрлөлцөнтэй төстэй юм шиг санагдаж байна. Хөргөн минь. За зингэлч. Зя хатаа гараад ирсэн юм болсон байна. Өөрлөлцөнийг угандаа жоох юм хар бүрэн хэмтэй дээ штэ. Тэрийг нь хальт төрсөлчий гэж бодож байна би. Ингээл. Амархнаар л төрсөлчий гэж бодож байна. Ингээл өөрлөлцөх юм шүү. Тэгээд мэдээж ирээд жимс зурж байгаа юм чинь хажуу талд нь ногоо навч зурчих гэж бодоод би нэг юм ногоон авсан. Яг болж юм. Та-даа. Ингээл бөөрөлцгөө. Nice. Бүр яг бөөрөлцгөн болчлаа. Энэ бүр цэнхэр өнгөтэй биш ч гэсэн амар гоё харагдчихэв. Ийм хөөрхөн боллоо ядам нь. Одоо эрхийн уран дээр болохоор шууд 3D гэлээ өнгөтэйгөө холиод юу ч гэсэн өөрөн хилээд үзье гэж бодлоо. Ингээд бүр болчихвол
дараа нь будаж цаг алдахгүй болов гэж бас найдлаа. Нилийн уцрахаг өнгө болохоор орох уу яах вэ? Юу нэг гайгүй өнгө нь орчлоо. Гэтэ энэ нөгөөнийг будагтай холчхоор айгүй шинхэн болоод байна л да. Тэгэхээр яг гой бүрэн хилэгдэхгүй юм шиг байна. Би ингэж бодлоо. Ингэж тасалж аваад тэгээд энүүгээрээ бүрэн хилгэж үзье. Бараг болоод ам шүү. Тэгээд энэ дээр нэг зай гаргаад тэгээд энийг ингэж хөнгөн бүр хилээд тэгэл сатаач. Энэ нөгөөнийг будагтай энгийн будагтай холжохоор 3D дээл маань ер нь юм юу болчих واخгүй зөөлхөн бүр нэлийн нэлцэн хаа. Тийм болохоор ял сатаахгүй бол ер нь ингээд 3D-гээр гой босож өгөхгүй уусчихна. Хөөрхөн. Одоо энэ дээр нь дахиад нэг бүрэл зөнөө хийгээч. Хөөрхөн болчлоо. Одоо цагаан тайна. Одоо тэгээ дээр нь нөгөөний бүрэл зөний хар юм хальт зураад тэгээ нөгөө навчаа зураад тэгээ ер нь бол бэл боллоо. Та-даа! Дууссан эм хөөхөн боллоо. Бүр эм хөөхөн боллоо. Одоо бүгдээрээ энэ дээрээ чимэглэлээ гэж дууссан бол топо тавиад тэгээ манай бодолд дуусна. Бодолд дуусаад би бүр таныг амар гоёор харуулъя. Топо тавиад сайхтаар. Ийм гоё болсон байна. Энэ бөөрөлцөг нэмэм хөөхөн болсон байгаа юм. За тэгээ бака.